Гэрэл байж гэнэ үү те? За тэгвэл авч авч. За гэлхөө. Сайн байцгаана уу? Бид та бүхэнд Баянгар аймгийн худалдаа үйлчилгээний томоохон төвүүдийн нэг болох Их Номгон худалдааны төвийг дэлгэрэнгүй танилцуулах гэж байна. Их Номгон Баян компани 2004 оноос өнөөдрийг хүртэл тасралтгүй 17 жил үйл ажиллагаагаа явуулж, Баянгар аймгийн хэрэглэгчдэд найрсаг хамт олон тав тухтай үйлчилгээг үзүүлсээр ирсэн. 2008 оноос супермаркет болон өргөжиж хүнс болон гэр ахуйн барааг нэг дор төвлөрүүлэн олон төрлийн бараа бүтээгдэхүүнээс сонголтыг боломжийг ард иргэдэд олгосон. За байршлын тухайд бол Баянгар аймгийн төвд төв зам дагуу байрлалтай 1000 м квадрат талбай бүхий 2 давхар байранд үйл ажиллагаагаа явуулж, за Баянгар аймаг болон Улаанбаатар хотын 100 гаруй аж ахуйн нэгж компаниудтай хамтран ажиллаж чанартай найдвартай үйлчилгээг ард иргэдэд үзүүлж байгаа юм. За 2021 онд Их Номгон Баян компани болж өргөжиж үйлчилгээний чанараараа хүлээн зөвшөөрөгдсөн бөгөөд худалдаа үйлчилгээний тэргүүлэгч болох алсын хараатайгаар ажиллаж байна. За дэлгүүрийн доторх зохион байгуулалтын тухайд бол Б1-р давхартаа бичиг хэрэг, бэлэг дурсгал, хүүхдийн тоглоомын тасаг ажилладаг бол 1-р давхартаа хүнс, гэр ахуйн бараа, за мөн одоо гоо сайхны дасгууд ажилладаг. За харин 2-р давхартаа бүх төрлийн цахилгаан бараа, за гал тогооны хэрэгслүүд болох аяг тавг, шил шаазан эдлүүд, за мөн одоо бүх төрлийн гэр ахуйн барааг худалдаалдаг. За ер нь бол Их Номгон худалдааны төвөөс 10,000 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс иргэд үйлчлүүлэгчид маань сонголт хийх боломжтой байдаг. За мэдээж дэлгүүрийн доторх зохион байгуулалт, эмэг зэгцтэй байдал, бараа бүтээгдэхүүний өрөлт, хямд үн, өргөн сонголт, найрсаг үйлчилгээ гээд хэрэглэгч үйлчлүүлэгчдийн сэтгэл хангамжид 100% нийцдэг учраас иргэд Их Номгон худалдааны төвөөр үйлчлүүлэх дуртай байдаг. За ялангуяа баярын өдрүүдэд бол одоо гадна нь автомашины зогсоол олдохгүй, дотор нь ороод одоо сагс төрдөг тэрэг олдохгүй болтлоо. Ийм л одоо ачаалалтай ажилладаг иргэд үйлчлүүлэгчдийн итгэлийг тааж чадсан томоохон худалдааны төвүүдийн нэг бол яахын аргагүй Их Номгон худалдааны төв. За хамгийн гол нь эдний худалдаалагдж байгаа бүх төрлийн бараа бүтээгдэхүүнүүд маань Улаанбаатар хотоос ч хямд үнэтэй байдаг учраас орон нутгийн хэрэглэгчдэд маш том давуу тал болж өгдөг. За дээрэс нь нэг зүйлийг онцолж хэлэхэд үндэсний брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Green Group-ийн чанартай, баталгаатай бараа бүтээгдэхүүнийг эдний хамт олон худалдан борлуулдаг. За биднийг бичлэг хийгээ явж байхад Green Group-ийн брэнд бүтээгдэхүүнүүд болох лавша, талын Монгол, за мөн одоо Аншаан будаа, 18 зулын зос зэрэг бүтээгдэхүүнүүдийг бол иргэд үйлчлүүлэгчид нэлээдгүй сонгож авч байгаа нь харагдсан. За тэдгээр иргэдээс бас бид сэтгэлдлийг нь сонссныг бол та бүхэндээ хүргье. За манай гэрлөө болохоор Green Group-ийн одоо брэнд бүтээгдэхүүн болох Sakura цагаан будаа, Аншин цагаан будаа, мөн одоо ингээд талын Монголын бүтээгдэхүүнүүдийг тогтмол хэрэглэдэг байгаа. Одоо бид нар шиг одоо ажлын цаг зав муутай өглөөр тусаа тэрчлэн хоол хийгээд идэггүй хүмүүст зориулсан одоо ийм бэлэн бүтээгдэхүүнтэй тийм өсрэл нэг 5 минутын дотор буцалгаал эзлэхэд зориулагдсан ам чанартай. За одоо сүүлийн үед шинээр гарсан байгаа энэ талын Монголын энэ бүтээгдэхүүн ч гэсэн одоо ингээд 100 цаг болж энэ хөдөө гадаа агаар сэлэнд гарахтаа хүртэл хэрэглэхэд айгүй тохиромжтой бүтээгдэхүүнүүд гэдэг юм лээ. Тийм учраас Green Group-ийн энэ бүтээгдэхүүнүүдийг авч хэрэглэдэг байгаа. За ер нь бол талын Монголын бүтээгдэхүүнүүд болон лавша брендийн хоолнууд бол үн боломжийн шингэц сайтай хурдан болдог. За мөн одоо цаг хугацаа хиймсэн ийм бүтээгдэхүүнүүд байдгийг хэрэглэгчид маань надаар хэдүүлэлтгүй хэлж байгаа бах. За мөн одоо Слава, Талын Монгол, Санси брендийн гүн хөлдөөсөн бүтээгдэхүүнүүд бол амт чанар сайтай, хэрэглэхэд маш хялбар, цаг хугацааг маш сайн амьсан ийм бүтээгдэхүүнүүд байдаг. За хэрэглэгч үйлчлүүлэгч та бүхэн маань бас Их Номгон худалдааны төвөөр зорин очиж Талын Монголын брэнд бүтээгдэхүүнүүдийг худалдан авч хэрэглэхийг та бүхэндээ санал болгож байна. За ингээд өнөөдрийнхөө бичлэгээр бид та бүхэнд хямд үн, өргөн сонголт, найрсаг харилцаа, тав тухтай орчныг зохицлоосон Их Номгон худалдааны төвөөс энэхүү бичлэгийг хүргэлээ.